нэгэн нэлээ маргаан дам би болгосон энэ ноолорын асуудал үндсэндээ ингээд нэг шийдэгдэж явах шиг байна. Тэр үстав гүшүүний нэргээр бол энэ ноолороос илүү нэг ноцтой асуудлууд яг үүснийг манай их хурлын гишүүд нэг анхаарал тавааш ээ гэж энэ талаар би нэг хэдэн зүйлийг хэлхийг хүсэж байгаа. Бид өнгөрсөн хугацаанд эдийн засгийн одоо энэ хямралт байдлыг давхын тулд олон улсын банк санхүүгийн байгууллагатай хамтран ажиллаад төсөв болон банкныхаа салбарыг эрэлжүүлэх асуудлыг олон улсын байгууллага тэр бидрийг тэр жагсаалтанд оруулаад байгаа тэр FATF дээртэй мэдээлэл өгөөд ингээд явж ирсэн. Гэтэл сая энэ Европын комисс Европын зөвлөлд, Европ парламентод Монгол улсыг санхүүгийн чиглэлээр хамтран ажиллах боломжтойгүй эрс бүхий улс орн гэж зарлалаа. Тэгэхээр энэ бол Монгол улсыг олон улсын одоо төвшөнд үл тоосон Монгол улсыг Монгол улсын гадаад бодлогод хүндлэгөө хандсан нэг ийм томоохон одоо эрс бүхийд алхам хийчлээ. Тэгэхээр Монгол улсын гадаад бодлогыг тодорхойлдог улсын их хурлын хувьд манай улсын их хурл гадаад бодлогодоо шаардлагатай бол өөрчлөлт оруулахаас аргагүй юм нөхцөл байдал үүссэн гэж би үзэж байгаа. Бид нар Европын холбоотой бүх талын хамтаа ажиллагаатай Нүүбийн болон олон улсын хамтаа ажиллагааны байгууллагад харилцан үүр хүлээж олон бодлогын хувь дэмжлэг үзүүлж ирсэн. Нэгдсэн үндэсний байгууллага болон олон улсын энхий дэмжих ажиллагаанд Европын холбооны гишүүн орнуудтай хамтран үүрэг гүйцэтгэж байгаа. Энэ бүх бодлогоо бид эргэн харах цаг болж байгаа шиг байна. Ийм маягаар Монгол улсыг ийм эгзэгтэй үед ийм банк санхүүгийн системээ ил тол болгоод өөрчлөлтийг хийх гэж оролдож байгаа энэ цаг үед мөн улс төрийн одоо томоохон сонгуулийн өмнө Монгол улсыг ингэж үл тоосон дорнож маягаар хандсан Европын холбооны тэр шийдвэрт Монгол улс гадаад бодлогоороо дамжуулж хариу арга хэмжээ авах цаг болсон байхаа гэж бодож байна. Ийм учраас одоо улсын их хурлаас аюулгүй байдлын гадаад бодлогын байнгын орооноос засгийн газарт гадаад яамд бас энэ чиглэлээр ажиллах ёстой гэдэг ийм үүрэг даалгаврыг өгөх ёстой гэж бодож байна. Монгол улс чинь бас өнгөрсөн 30 жилийн хугацаанд бүс нутаг төдийгүй нэгдсэн улсын байгуул олон улсын хамтын ажиллагаатай байгуул дотор өөрийн гэсэн хүрээлттэй дэмжигчтэй ийм улс орн болж чадсан шүү дээ. Ялангуяа энэ Төв Азийн бүс нутагт Монгол шиг ил тод ийм парламентд арчилсан засаглалтай улс орн ховор ийм нэг минут гэж байхгүй. Үг хэлчихлээ шүү, тийм ээ. За, жамингийн мөн хөтгч шүү.